2 3 тодруулах юм байна. Хууль зүйн үндэслэлийг нь одоо хуулийн үндэслэлийг нь аваад үзэхээр төсөв болон эдийн засгийн бодлогоороо зохицуулах бололцоотой зүйлүүд харагдаад байгаа. Тэгээд энэ дээр тодорхой асуултууд байна. Стратегийн ач холбогдол бүхий бүтээгдэхүүн гэж шинэ нэр томьёо гарч ирж байна. Яг энэ хуулийн агуулгыг харахаар ерөнхийдөө шатахуунтай холбоотой асуудал байгаа. Тэгтэл одоо дахиад стратегийн орд гэдэгтэй адилхан стратегийн ач холбогдолтой бүхий бүтээгдэхүүн гэдэг ерөнхий агуулгаар оруулж ирдэг нь өөр шүү, энэ дотор жишээлбэл стратегийн ач холбогдолтой гэж нэмэх бүтээгдэхүүн байгаа юу? Энийг одоо яг тодорхой зорилгод нь нийцүүлээд ерийн нэрийг ерөнхий өгж болоогүй юу гэдэг нэг асуулт байна. Хоёрдугаарт нь ер нь энэ одоо хууль одоо дутагдал хомсдол бол АИ-92 бензин одоо түлшний одоо үнийг зохицуулттай хямдралтай үнээр авдгаас болж ингэж ийм асуудлууд үүсэж байгаа. Тэгээ хэрвээ зах зээлийн горимоороо явдаг байсан бол эрэлт нийлүүлэлт дээр үндэслээд арилжааны банкуд нь ч гэсэн санхүүжилтээ олгоо. Заавал төв банкны репо санхүүжилтийг ингэж хийх шаардлагагүйгээр зохицуулах боломжууд байсан. Төсвөөрөө энэ шатахууны сав ач гэсэн өөрсдөө шийдэх юм бололцоо боломжууд байсан. Тэгэхээр миний өмнө одоо байнгын хороонууд дээр танилцуулж ирсэн ярианаас энэ Оросын холбооны улсын Роснефть компанитай хийсэн энэ I-92 бензиний үн 2028 онд одоо энэ гэрээ 5 жилийн гэрээ дуусна гэж ойлгосон. Тэгэхээр энийг одоо нөхөх зах зээлийн үнээрээ явахад яамны зүгээс ямаршуу бодлого одоо барьж байгаа вэ? Яг энэ одоо гэрээ дуусахад бид нар энэ зах зээлийн үнэ рүүгээ шилжиж чадах уу үгүй юу гэдэг ийм асуулт байна. Гуравдугаарт нь энэ Монгол банкны бас бие даасан байдал руу нэг хууль гаргачаад одоо жишээлбэл өөр салбарын ялангуяа эдийн засгийг зохицуулдаг гол салбаруудын бас үйл ажиллагаанд одоо шууд бас халдмааргүй санагдаад байгаа. Тэгээд түрүү хэлсэн стратегийн ач холбогдолтой бүтээгдэхүүн дахиад нэг өөр бүтээгдэхүүн гаргаж ирээд энэ одоо жишээлбэл Монгол банкны гол заалтуудыг бас одоо хүчингүй байх ийм эрсдэлүүд бас харагдаад байна. Энэ талаар асуулт асууя. Тэгэхээр энэ репо санхүүжилт хийх гэж байгаа бол Монгол банкны тухай хуулийн 23-ын 1-ийн 4 5 7 дугаар заалтыг хамаарахгүй болгоно гээд. Үнэхээр л яг арилжааны банкудад тодорхой зорилгын заагаад репо санхүүжилт хийж байгаа үнэт цаасыг худалдаж авч байгаа бол энэ заалтуудыг заавал оруулах шаардлагагүй харагдаад байгаа. Жишээлбэл 23-ын 1-ийн 4-д нь болохоор хуулийн этгээдийн дүрмийн санд одоо хувь хөрөнгө оруулах үнэт цаас худалдаж авах энэ харилцаа бол одоо жишээлбэл энэ үзэл баримтлалаас харагдахгүй байгаа учраас энийг заавал одоо Монгол банкны энэ хуулийг үйлчлэхгүйгээр ингэж хязгаарлах хэрэг байна уу? Нөгөөх нь бас засгийн газар Монгол банкнаас бусад хуулийн этгээд иргэнд зээл төлбөрийн болон банкны баталгаа гаргах гээд энэ аж ахуйн нэгжүүдэд Монгол банк баталгаа гаргахгүй репо санхүүжилтийн асуудал яригдж байгаа учраас энэ заалт бас хамаарагдахгүй байгаа харагдаад байна. 23-ын 1-ийн 7 дээр бас хуульд зааснаас бусад тохиолдолд хуулийн этгээдэд эдийн засгийн буюу арилжааны давуу байдал бий болгон эдийн засгийн тодорхой салбарт зориулсан тэнцлийн болон тэнцлийн гадуурх аливаа хэлэлцэлт гүйлгээ хийхгүй гэсэн ийм хориглосон заалтыг энэ одоо бүтээгдэхүүн дээр хамаарагдахгүй байхаар заасан байна л дээ. Тэгэхээр ингэх шаардлага байхгүй харагдаад байгаа. Арилжааны банкудаар репо хэлэлцлээ хийгээд явхад бол энэ одоо хувийн аж ахуйн нэгжүүдийн хувь хувьцаа худалдаж авах баталгаа гаргах асуудал гарахгүй харагдаад байгаа. Тэгээд энийг оруулж ирсэн энэ түлшний асуудал болон одоо савны асуудлаас болоод өөр асуудал байна уу? Энэ талаар тодруулга өгөөч. Баярлалаа. Хонгорын Дамдинням гишүүн хариулна. За, энэ хуулийн нэршилтэй холбоотой асуудал бол стратегийн нөөц бараа материалын нэр төрөл гэсэн нэр томьёо нь одоо хуульд биш, улсын хурлын тогтоолд байдаг юм бил. Хууль тогтоомжийн тухай хуулийн 31-ийн 1 заасныг баримтлаад бид бол энэ өмнө хэрэглэгдэж байсан энэ томьёоллоор нь аваад явж байгаа. За, энэ дотор бол шатахууны төрлийн одоо бүхий л бүтээгдэхүүнүүдийг бид нар ойлгох ёстой. За, энэ хууль зайлшгүй гарах гээд байгаа шалтгаан нь юу вэ гэхээр бидний хэрэглээ огцом өсчөөд байгаа байхгүй юу. Бид ирэх онд 100 сая тонн нүүрс экспортлно. Энэ нь одоо үндсэндээ манай шатахууны хэрэглээг, бүх төрлийн шатахууны хэрэглээг шүү. 20-оос 25 орчим хувиар өсөх ийм хүлээлттэй байна. Өөрөөр хэлбэл энэ эдийн засгийн тэлэлтийн хурд нь манай одоо шатахууны савны хэмжээнээс илүү гарчаад байна. За, хоёрдугаар асуудал бол бид асуултын хувьд бол зах зээлийн үнээр нь явуулах чиглэлд бол зөвхөн К2 буюу Евро 2 стандартын I92 автобензин дээр л. Оросын холбооны улстай урт хугацааны гэрээтэй 2028 он болтол жил болгон сунгаа явдаг. 705 доллароор нэг тонныг нь авч байгаа. Оросын холбооны улсын дотоод зах зээлээс ч хямдхан үнээр авч байгаа. Тэгээ энийгээр бол бид хямдруулж барьж байгаа. За, евро стандартын бусад бүх төрлийн бүтээгдэхүүнүүд дээр бол зах зээлийнхээ одоо жамаар ингээд явж байна. За, шатахууны компаниудын хувьд бол энэ өөрсдөө сав нөөцөө бүрдүүлээд явах чиглэлд бол энэ хурдаа гүйцэхгүй байгаа. За, зээлийн харилцааны зохис түвшний харилцаагаа бол дийлдэггүй учраас энэ бол анх удаага орж ирж байгаа хууль биш. 2022 оны 2 дугаар сард дэлхийн зах зээл дээрх газрын тосны үнийн баррел нь 148 ам долларт хүрч шатахууны үнэ 4500 төгрөг хүрэх нөхцөл байдал үүссэнтэй холбоотойгоор бид 2022 оны 4 дугаар сард гол нэрийн зарим бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт хомсдлоос сэргийлэх сөрөг нөлөөг бууруулах тухай хууль батлаад аж ахуйн нэгжүүдэд Монгол банкнаас репо санхүүжилт өгж 3 сарынхаа хэрэглээг урьдчилан захиалж тогтвортой байдлыг хангаж ирсэн ийм туршлага байна. Олон улсын геополитикийн нөхцөл байдал, тайван бус байгаа байдал, манай дотоодын хэрэглээний эдийн засгийн одоо өсөлттэй холбоотойгоор бид шатахууны нөөцийг бүрдүүлэх чиглэлд олон жил, би бүр дахин тодотгож хэлье. Огт авахгүй явж байсан арга хэмжээг нэг авчъя даа л гэж зорж байгаа юм. Нийлүүлж байгаа импорт хийж байгаа, одоо бид нарт экспорт хийж байгаа манай хөршүүдээс ч гэсэн одоо хамгийн түрүүнд тавьж байгаа шаардлага тэр. Савныхаа хэмжээг нэмээч ээ. Урьдчилж аваад хадгалаач ээ. Та нар оруулаад шууд дамжуулдаг энэ байдлаа болиоч ээ. Тэгэхгүй бол бид нар та нарын энэ тогтмол хангалтыг бол хийж чадахгүй байж штэ гэдэг асуулт тавьж байгаа. Энэ зүй ёсны асуудал. Бид нар одоо савны маань хэмжээ байхгүй байгаа учраас бид нар тусгаалсан ийм санхүүжилт гаргаж аж ахуйн нэгжүүдэд дэмжихээс өөр одоо арга алга. За, Монгол банктай холбоотой асуудал дээр нь Монгол банкны одоо төлөөлөл хариулсан зөв байх. Аюу, микрофон өргөр Монгол банкны хэн байгаа вэ? За, Энхтүвшин гишүүн тодруулах уу? За, ажлын хэсэг Монгол банк, за, нэр албан тушаалаа хэлээд хариулаарай. Дөрөвдүгээр микрофон. За, та бүхэнд энэ өдрийн амар амгалан айлтгая. Монгол банкнаас санхүүгийн зах зээлийн газрын зах зээлийн хэлцээний захирал Мөнхбаяр гэж юм байна. За, Энхтүвшин гишүүний асуултанд хариулъя. За, таны дурдсанчлан төв банкны тухай хуулийн 20 23-ын 7 дээр бол яг энэ тухайлсан салбар дээр бол давуу талыг үүсгэсэн тийм хэлцлийн болон хэлцлийн бус гадуурх одоо хэлцэл хийхийг хориглосон байж байгаа. За, энэ бол яг тухайлсан салбар дээр очиж байгаа санхүүжилт учраас яг энэ одоо заалттай бол одоо хамаарахгүй байдлаар энэ хуулийн зохицуултыг оруулах энэ юу зохицуултыг бол хийсэн байж байгаа. За, өмнө нь бол энэ түрүүнд дурдсан нөгөө ковидын үеэр өмнө яг энэ репо санхүүжилтийг бол олгож ирсэн. За, энэ репо санхүүжилтийн нөхцөл хэмжээ бүх зүйлүүдийг бол мөнгөний бодлогын хорооны хурлаар хэлэлцээд эдийн засагт үзүүлэх нөлөө бүх зүйлүүдийг нь тооцож үзсэний үндсэн дээр санхүүжилтийг ингэж олгож явж ирсэн ийм туршлага бол бий. За, Энхтүвшин гишүүн тодруулна. За, хоёр асуудал тодруулъя. Тэр 23-ын Монгол банкнаас 23-ын 1-ийн 4 тэр үнэт цаас худалдаж авах хувийн хуулийн этгээдээс үнэт цаас худалдаж авахтай холбоотой хувийн компанид төлбөрийн баталгаа гаргахтай холбоотой заалтуудыг хэрэглэх шаардлагагүй юм шиг харагдаад байгаа. Тэрийг тодруулж өгөөч. Дамдиннямь сайдаас одоо бидний хөнгөлөлттэй аваад ихийг авна одоо сав хадгална гэдгийн одоо шаардлага нь бол хямдхан байгаа учраас одоо жишээлбэл үнэ тохирцсон тогтцсон 705 доллар гэж байгаа учраас илүү авах хэрэгцээ байгаа юм уу гэж харагдаад байгаа. Үгүй гэвэл зах зээлийн зарчмаараа гэвэл тэртээ тэргүй зах зээлээс худалдаж авч байгаа учраас энэ асуудлууд бол зах зээлийнхээ өөрөө зарчмаар явах бололцоотой харагдаад байгаа. Гэтэл Роснефтээс бид нар 60 мянган тонноос илүү авч чадахгүй байж дахиж нэмж санхүүжилт одоо сав барихын тулд яаралтайгаар ингэж шаардах одоо ийм зохицуулалт хууль батлах хэрэг байгаа мó гэдэг асуулт. За, ажлын хэсэг хариулна. Дөрөвдүгээр микрофон. За, баталгаа батлан даалтын хувьд бол энэ 23-ын 1-ийн 5 дээр бол Монгол банкнаас олгож байгаа баталгаа батлан даалтын асуудлуудыг хөндсөн байж байгаа. За, энэ репо хэлцэл өөрөө ямар онцлогтой вэ гэхээр энэ өөрөө банкуудын одоо банкуд дээр байгаа тодорхой барьцааны. Эсрэг Монгол банкнаас санхүүжилт олгоод тэр банкуд нь цаашаагаа дамжуулаад аж ахуйн нэгжүүд дээр санхүүжилтийг бол олгодог. За, энэ аж ахуйн нэгжүүд дээр санхүүжилт олгоход бол нөгөө барьцааны хүрэлцээгүй асуудал бол нэлээдгүй тулгардаг өмнөх жишээнүүдээс харахад. За, тэгэхээр энэ дээр бол засгийн газар тодорхой хэмжээгээр баталгаа батлан даалт гаргах замаар энэ барьцааны асуудлуудыг бас шийдэх боломжтой юм а гэдэг агуулгаар энэ хуулин дээр бол заалт оруулсан байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол Монгол банкнаас баталгаа батлан даалт гэсэн агуулга бол биш. Нөгөө аж ахуйн нэгж дээр нь санхүүжилт олгоход баталгааных нь асуудлуудыг. За, Дамдинням сайд. Нөөцлөх шаардлагатай тухай асуудал бол зайлшгүй болчихоод байгаа юм аа. Бид нарт бидний гол нийлүүлэгч бол Оросын Холбооны улс. Нийт нийлүүлэлтийн 95-аас 97%-ийг энэ улсаас авдаг. За, энэ улсын маань одоо гадна дотны нөхцөл байдал бол бас түгшэлтэй байгаа. Тэгэхээр энэ асуудлаасаа шалтгаалаад 2025 оны 8 дугаар сараас он дуустал А92 автобензин дотоодын хэрэглээн дээр зарим мужууд дээр хязгаарлалт тавьчихсан. Дизель түлшнийхээ экспорт дээр хязгаарлалт тавьчихсан. Хоёр улсын засгийн газрын хоорондын хэлэлцээртэй учраас бид бүхэн харьцангуй гайгүй авч байна. 60 мянган тонн А92 автобензин дээр тогтмол 705 долларын л одоо боломжийг бид гаргаж ярьж байгаа болохоос түүнээс илүү гарсан хэрэглээн дээр бол бид бусад эх үүсвэрээс яг зах зээлийнх нь үнээр авах энэ одоо хэлэлцлүүдийг хийгээл ингээл явж байгаа. Нөөцлөхөөс өөр гарцгүй болчихоод байна. Энхтүвшин гишүүн тодруулах уу? За, улсын их хурлын дэд дарга Бөхчулууны пүрэвд орж одоо асуулт.